Яг энэ дарах юм яа. За тэгвэл ингээ за гурлаа Triple A-н явдаг нэг гейм үе хийчихээ за. За зүгээр. Ганц таар бол чамтай айлах юм болж болохгүй. Гүү хоёлнтай айлах суугаад орно шүү дээ. Чиний ранг юу юм бэ? Миний хэв. Хиралд дэлцлэг кварта. Одоо биадны юу цогсохгүй. Хамбаяр энэ андерлордо тоглож чадах уу? Чадна шүү дээ. Чи дүүл энэ андерлорд авчих. Хана болохоор юу авчих? Гандайн авчих заяа. Гандайн. Оо чи мит юм биш үү бистэ? Гурлаг олоор чигчих юм уу гэсэн баас. Хамбаяр чи ранкд ист. I am Venom Manta. Юу авч тоглох юм бэ? Аркан готл. Урат багт авна заяа. Гана болохоор Гана болохоор мек авна заяа. Би шууд механизм юм уу тий? Ямар эргэл туцалдгүй юм. Тий. Арка марка ахгүй юм би. Арканын хамбаяр нөхчнөх. За зүгээр механизм руу шууд дайрлах, гуталж авахгүй дайрлаа шүү. Ой чи юу авч энэ нөгөө нэг Василис ээ лөө. Энэ Ring of You гэд трийг авахчих заа. Хай. Чи хаана нэг шахаад гом наашра чи. Хамбаяр ой. Map дээр төгөрөв. Map дээр төгөрөв зүгээр. Бичсэн биш. Яа одоо түүхэн төлөлтэйтэй хөгшөө. За ингээд бидтрийг үзэж байгаа. Эд Монголын. За мэр аваа яг шүүх. Аа үгүй. Гүн бичлэгт агуудаа орж ирэв. Наамаа чулчиж алчхан. Юу ичхэн? Хийхгүй хийхгүй. Андерлордыг хоёр хүртэл нь жоохон ингээд залбир нь гэсэн үг шүү дээ. Саппортлчих юм уу тий? Тий. Окей, окей. Энэ research board доор залбир шатсан. Яхаа битгэ өглөө шатчих. Хоёул очиад энийн блок олчих юм гэсэн. Блок олцсон. Оо тий, блок. Ажилтай, ажилтай. Чишээс ажилтаа багс юм аа. Гэр өрөнд их ажилтай. Намын даалгарт бол баян явж шүү дээ. Хэлрээ. Хоо их. На вино. Аркан тоол босчих шүү. Заа тий. Мэхнэтэн басан. Одоо яах юм бэ? 200 төгрөх юм уу? Эх чинь 200 төгрөх байхад 300 төгрөх болчихвол. 300 ч болчихлоо. Пүй! Юмахи, юмахи. За одоо ингээ цохоо зүгээр цохоо. Аа муу чулч минь. Ингээ чи өгсөнтэй. And we say bye bye. Ача аго мэдлэгтэй нөхөр шүү дээ. Портлцох тайны. Сая энэ нэгэ өгс. Манер нэгэ өгсөн бол алах байлаа. Энэ одоо яах гээд алдгана. Ой. Юу хоёр авцсан бэ? Why you doing this? Одоо чи холдооч ой. Гүд гүд гүд. Оо энэ ара. Юу вэ? Дуракч яагаад байгаа дуракч энэ ара. Чи Монгол төө яа. 4 секунд хөөж байгаа хөөж байгаа. Өнөө цагт. Шүн. Маа садаач. Маа. Стачи яа нэг авцгий бэ? Нэг авгээд ахчих юм. Мод өгчөөч. Нөхц өгч ийм дий. За энэ ажилла даваа. Оо энэ ара. Чи энэ ара. Яах гээд. Хоёр тийм энэ яах гээд байгаа юм энэ. Яхаа таган бэ? Мэж автаа үзүүлэх бичлэг ээ. Чи яхаа таган бэ? Би яагаад хийч вэ? Сото юу гэсэн бэ наа? Тотх юм аа. Вангард эхлээ вангард авчих одоо. Тойрж шүү. Ман тойрч л. Нүр үдч. Яаны наал л да. Өхгүй. Тахагийн шай. Тэр өгц. Нэг гой. Гацсан хамбаяр. Оо, энэ чулчж гаццлаа шээ. Энэ ара хамбаярыг алах гад энд явж байгаа шин. Ичгчхүү. Crimson Guard. Чи тэрийг авч олно. Чи ара буруу дуудаад байгаа юм шүү дээ. Тэр Crimson. Маа аркан зүгээр хатталч өгөх юм шүү. Амар мана гартлаа. Сос. Ох, хоохи. Ой.
Миний андыг яагаад байгаа юм танаа? Ее, цэцтэй. Ийг байхгүй. Би бүгдийг аалаа. За нөө хахаад байсан нөгөө мана ч айцсан бэ. 6 секунд. Ирийг алдчих юм бай за. Яг чин тэрдээ. Ээ за яг чин. Механизм дуу басцсан шүн. Одоо юу их юм бэ? Цинхэр их юм уу? Арзах юм уу? Зүгээр арзаач гэж. Пүш. Гурлаа. Энийг аваад дайсных а дайсных. Аа доллараар ирэх юм бол доош явчих. Арсуудыг ирэхээр зүгтгэх үү? Аа энэ араа. Оо мо чулчиг хараад байгаа юм. Энэ араа ичихгүй энэ араа. Пүй барьцсан шүү. Эс манаа гон гарчжээ. Зүгээр штий. Зүгээр. Гүн та айдаг юм аа. Нэг өг зүгээр. Гүн та айдаг юм аа. Нэг өг өчэй. За дэшиг очиш энэ тавар ах юм. Үгүй тоо ямар муухай. Юу вэ? Ямар балбал юм хороод ирэх. Өөх өөрхий. Ай малаа яв, алаа яв. Ээ! Тот зодлоцны орн зүгээр юм авчихсан дэр юм шүү. Анта нэг өг өчээ. Оо энэ ямар давртсан юм энэ араа. Өөрийгөө одоо хингэ бодсон юм энэ. Яа! Чамсаа. Яасан цаахан дуулдаг хүн бэ? Одоо нэг талчих та нааша гараарай. Амбаар гарчихий. Араач гүүгэл өө тэр юу хийж яваа юм бэ? Оо ямар? Ямар донслогоонтай амдрал вэ? Бистэш. Оо тэр винтер ч яда. Хаба ява. Энэ нэг юм чинь юм сороод шне. Энэ одоо андуур дором байнт минь. Йоо үхлээ би. Үхчлээ. Хэдүүл одоо хаавар явах юм. Гол. Йоо вэц. Why you? Энэ мөх их бадарсан байнт байна. Нолимцсэн шүү. Дахиаг нь устгах. Тэ ямар балиар. Аа зүйтэй. На кунка. Аа ямар гой гараа авчихна чинь. Сан тагц юм анхаа бүр. Буулж аална. Тэ юу хийж юм? Йоо, тавлга хийхэлгүй шин. Яах вэ? За энд байлдаж байгаа л шүү дээ. Йоо, энэ дэр марц наваа татцсан. Орж ирлээ. Тийм ч амархан өгчихгүй шүү. За бүгдээрээ тийм фич. Бүх юм дээр нь шааж ийна гэж байна. Яа! Нямаг нүдрүү халтаа шүү. Тэгэлэг үү дээ. Амдрал мен. Нэмрэ чингэр бор. Ошин. Зүгөр үдчихээ. Багтаар нь саваа хийчихлээ шүү. Хамаагүй аа. Өөрөө хүчөө. Алаа шүү. Үзмээр л энэ. Би бүр манараа салахгүй. Байти таа гэсэн. Манархал байчих. Үзчихий л да. Энд баригдсан. Алчихий л да. Бадрангуу штэ энэ үхэх юм уу? Үхэхгүй наа чи. Урах чи явна. Үхдэггүй өө эн чи ара. Энэ таавч яга босоод ирсэн байх шээ. Ядтаргатай яваа. Хүүхдүүдээ. Нарангисэн устаан доош. Устаан шага орчод байна надад байгаа. Устаан шага орчод байна. Устаан шага орчод байна. Чарын богд хүлээж ирсэн. Оо тэр нэг хэсэ гараад ирсэн ой. Оо, тийчээ харин. Тэнийг холгаач бай. Шатааж аал наадах юм. Яадаг дурак бай. Миний өвчтэй юм. За чи ийшээ орохлоор яадаг юм бол аа. Тэр би юуруу хөрд. Оо, яана. Аа. Ий зүгээр алчжээ шүү гэдг шиг юм болохгүй дэр юм. Yo.
ороод ирлээ. Энэ өстө бадрангоо нөхөр юм аа. Ее. Би хаан цусаа нөхчөө хэнийг нөхчөө дурак юм аа. Балер газар уудаг хоёр ус. Ууе би бооч иргээс жоогоо гээс. Өөрөө хараа үлээгээд. Хоош яаж юм да гэлээ. Бичлэгийн дунд арай л оногот юм болчихлоо. Үзчихв. Үзэн штэ. Зүштэ. Зүхтасаа. Бис зүхтасаа шүү. Леони налаарай. Зүгээр надад ч дэмэж учруулж чадахгүй. Леони да алчглаа. Дээдлийн тавар унтсан юм уу? А жоохон зулгай. Гримснэ дараарай. Нэг дараа. Йоо, энэ зүгээр. I told you. Амбайр налаараа өглөө. Чам юм байхгүй. Надаа юм алгаа. Оо, энэ хекс төлчлээ. За, ер нь хэрэг биштэй тэхэрлээ. Энэ бүр орж ирлээ. Нэм анаашрас. Мен өхгүй өхгүй. Хамаагүй. Барихгүй юу? Энэ ч амар бактери юм аа тий. Гөө. Ортой удаа ороод дургүй удаа гараа шүү дээ. Төрөнтэй тавьчихсан шүү дээ. Одоо орхон. Ой. Е. Гой. Аа, ямар гой байна аа. Миний энэ датас өстө сайн ажиллана. Хайграунд дээр нь томбо зоож байгаа даа. Ори. Орч. Ээ, хөөхий. X төс. За, ёстой балаа юм бол одоо. Зүйтэй. Зөр. Тавар зөгч байгаа. Юу ч болоод байгаа ёо. Тавар зөгч байгаа. Өөрийгөө хар. Өөрийгөө арах гэж. Яа. Энэ одоо Америк цагтаа шиг орж ирж байна шүү дээ. Энэ аж ихтэй бас. Муха махулгаа ч юм аа. Зүгээр цах. Энээр тусаа нөхөн. Бүгдээрээ цохоо тусаа нөхөн шүү. Зухтаа бол өгөх шүү. Оо энэ тавраа цохиж байгаа хэрхэг амтаа алгаа. Ари тийм ээ. Тавар дэмэж зү үзүүлж байгаа антай л. Хамбайраа! Хамбайраа тавраа цохимоор байна наадхан хай. Оо алчлаа шээх. Энэ манай тактикийг ер нь ойлгосонгүй хожигчих шиг болдоо тээ. Хожигдж байгаа байл гэдэг тий. Хожих байл гэдэг. Дээд л ах уу? Авь. Амбер урд байгаа. Амбер урд байгаа. Урд байгаа шүү дээ. Yes. Кринс. Гон ав наач шаарлаа. Ее. За тэр зэб бүр. Оо яа ямар амар нөхч юм. Энэ ихтгэн дуулж ахгүй шүү. Босчих чи. Хамбаяр шүү. Байбак хийгээ хүрээд ирээ чи. Одоо бас тоглоом дуусчлаа. Үзэж яг. Хаврыг дооч байгаа юм тэ өндөл байдгүй. Би яг энд яг өшөөгийн нураа. Энэ гурвалангийн энэ тактикээр хідэн цол ахисан гэж бодож байна. Хідэн айлын хөөхд үйлсэн гэж бодно. 12 шүү дээ. 12 толгой хаг цоглоо шүү дээ. За дуусах ёо гайс. Э бүр тэгэж амар далдганах юм. Өө би зинхрээл авах гэсэн шүү дээ. Түүнээс надад нэг далдганаад авах хүсэл алга. Easy гэж бичихүү. Аа easy. Easy mid. Ямар шамаггүй. Өөртөө зүгөө mid. Бостой митэхгүй юм чи. Оо. Э тэр араа далдганч ягаад нүдрүүг хороогоо илгэсэн. Гурак.